Засгийн газрын 2012-аас 16 оны үйл ажиллагааны хөтөлбөрт түрээсийн 1000 айлын орон сууцыг барих тухай заалт тусагдсан. Энэ арга хэмжээний хүрээнд түрээсийн орон сууц хөтөлбөрийг гаргаад байгаа. Тэгвэл уг асуудал нь иргэдийн дунд баггүй хүлээлт үүсгэж эхэлсэн. Учир нь иргэд түрээсийн орон сууцанд орсон тохиолдолд төлбөрийн хувь хэмжээг төлснөөр худалдаа авах боломжтой гэж ойлгож байсан нь ташаа мэдээлэл гэдгийг албаны хүмүүс хэлсэн. Тодорхойлбол түрээсийн орон сууцанд хамруулахын тулд үндэсний статистикийн хорооноос гаргадаг өрхийн нийгмийн эдийн засгийн судалгаанд тулгуурлан сарын төлбөр нь өрхийн дундаж орлогын 25% хэтрэхгүй байх ёстой гэж заажээ. Тодорхой нэг 3 сарын барьт одоо түрээсийн төлбөртөө тэнцэх хэмжээний барьцын мөнгийг бол бас байршуулна. Давскад барьцын ягаад байршуулж байгаа гэхэлэр ямар нэгэн байдлаар тухайн ашиглагч цоошин байранд ороод барийг ашиглаж байна. Тэр түрээслэгчийн өөрийн буруутай үйл ажиллагаанаас байранд ямар нэгэн өдрөлгийн хэмтэл учруулах юм бол тэр түрээсийн барьцын мөнгөөс нь тэр байрыг одоо засах мөчлөө үүсгэх тийм зорилготой. Зайн төрөөс хэрэгжүүлж байгаа төрөөсийн хөтөлбөр бол одоохондоо хараахан хоригдлаа үүсгэж чадаагүй өөрчлөлт гаргадаг тийм. За дээрэс нь банкны зээлийн шаардлага хангаагүй байгаа иргэдийг бол хамруулж байгаа. Тэгэхээр энэ иргэд нь бол энэ төрийн төрөөсийн орон сууцанд амьдрах хугацаанд одоо журмаар бол 3-5 жилийн хугацаа байгаа. Тэр хугацаанд байр авах хоригдлаа үүсгэж банкны зээлийн шалгуураа хангаал төрөөсийн гэрээний хугацаа дуусгалаар байрнаасаа төрөөсийн байрнаасаа гараад өөрийнхөө байрыг худалдаа авах тэр одоо нэг дамжлах шатны үгүй яахгүй. Түүнээс одоо төрөөсийн төлбөрийг найдвартай төлөөд өвл тэр байраа өөрснөө худалдаад авчих гэм ойлголт яриа тань бол биш. Төрөөсийн орон сууц нь үнийн хувьд орон нутгийн байранд 140 мянгаас эхлэх бол нийслэлийн хэмжээд байгаа орон сууц нь 200-аас 280 мянган төгрөгийн хооронд байна гэдгийг хэлж байна. Харин иргэд ашиглалтын зардал болон сөөхийн төлбөрөө өөртөө төлөх юм аа. Байрны хувьд 1-2 өрөө орон сууцыг хамруулж байгаа. Үнэлгээ нь хөдөө орон нутагт метр квадрат нь 4500 төгрөгөөр тооцох бол нийслэлд метр квадратыг нь 6000 төгрөгөөр тооцох юм аа. Төрөөсийн орон сууцны гол зарчим нь урьдчилгаа төлөх боломжгүй байгаа иргэдийг хамруулж байгааг хэлсэн. Иргэд нөхцөл байдлаа сайжруулж тодорхой оршин суух хаяггүй байгаа иргэдийн хувьд нэг газраа 3 жилийн хугацаанд тогтвор суурьшилтай шинэ орчинд амьдрах орчин нөхцөл бүрдэж байгаа ч урьдчилгаа төлбөр төлсөн тохиолдолд төрөөсийн орон сууцны төлбөр нь 1-2 өрөө шинэ байрны лизингийн хэмжээтэй ойролцоо тусаж байна гэж үзэх талч байгаа юм аа.